Харин өдөр гүйцэгчтэй Монголын үндэсний олон радио телевизийн сэтгүүлчдэй хамтарсан 3 нэмэг хэлэлцэл зүйлгийн шинэ дугаар та бүхэнд хүрч байна. За бид өнөөдөр нэг улс нэгдсэн стандарт сэдвийн хүрээнд та бүхэндээ одоо хэлэлцүүлгээ хүргэх болно. Өнгөрсөн сард газ тээвэрлж авсан ачааны автомашин одоо дэлбэрсэн улмаас үүссэн одоо нөхцөл байдал. За мөн одоо цаашдаа бид юун дээр анхаарах вэ гэдэг сэдвээр бид бас үнэн бодит мэдээллийг хүргэхээр өнөөдрийн хэлэлцүүлгээ эхлүүлж байна. Ингээд бидэнтэй хамтдаа байх за мөн надтай хамтран хөтлөх сэтгүүлчтэй та бүхэн танилцъя. Монголын үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч Досан. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн редактор Оюун Бааснаар одоо өнөөдрийн хэлэлцүүлгийг хамтран хөтлөх нэ. За тэгэхээр сая анх хоёр нэвтрүүлэгч маань хөтлөгч маасаа хэллээ. Тэгэхээр 2024 оны 1-р сарын 24-ний өдөр бол Дашван жил компани 60 тонн одоо газ тээвэрлэж явсан автомашин шатаж дэлбэрснээс үүдэлтэйгэнд бол одоо олон асуудлууд үүснийг бол үзэж таа бүхэн сайн мэдж байгаа. Тэгэхээр нийгмийн сүлжээнд ч гэсэн олон янзын хилцүүлгүүд шүүмтэй бол өрнөсөн. Үүний араас ямар ямар одоо ажлууд хийгдэж байгаа талаар тодруулахаар бид Монгол улсын шатар сайд Амар сайхан онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга бригадын генерал Ууган Баяр стандарт хэмжилтсэн газрын дарга Батбаатар нарыг урьсан бид бүхний урилгыг хүлээн авч хүрсэн та бүхэнд баярлалаа. Монгол улсын засгийн газраас бол тушаал гарсны дагуу улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс бол хамтарсан багууд ажиллаж байгаа. За энэ ажлын явц нь ямар байгаа вэ? Яг үр дүн нөхцөл байдлыг хэрэгжүүлэхэд олон нийтэд бас ямар мэдээлэл хүргэх вэ гэдэг дээр илүү төлөвхөн анхаарч асуултуудаа явуулж байгаа. Одоо яг нөхцөл байдал дээр ямар байдалтай байгаа гэдэг дээр шатарсад хариулаач. Тийм, сая энэ осол бол бас эрдэнэт хүний амнаас ирсэн. Иргэдийн эд хөрөнгө эрүүл мэндэд ноцтой хохирол учруулсан ийм айхтар осол боллоо. Тэгээд нийгэм даяарч бас одоо их зочирцсон, зотуулсан, олон зүйлийг хэрэгцүүлж бодуулсан, бас асуулт шүүмж өрнөрнүүлсэн ийм одоо өдрүүд өнгөрлөө гэж хэлж байна. Тэгээ тэр хэрээр асар том сануулгыг одоо бид нарт үлдээлээ шүү дээ. Юу ямар сануулга байна гэхээр ерөөсөө энэ төр иргэн аж ахуй нэгжүүд хамтраад өнөөдрийн байгаа нөхцөлөө эргэж нэг харах. Өнгөрсөн цаг хугацаанд бий болгосон дүрм журмуудаа цагийн нөхцөл байдал шаардлагатай уялдуулж өөрчлөх. Нарийн бас одоо төлөвлөгөөтэйгээр шинчилээд тэгээ цааш нь засаж урагшлуулах өөрчлөх ёстой шүү, амьдрлах үе зэгцлэг ёстой шүү гэдгийг сануулсан юм одоо өдрүүд байлаа гэж дүгнэж байгаа. За нөгөө талаараа бол бас ингээд шуугаад шүүмжлээд мартаж болохгүй ийм сануулга. Сургамж тэр дундаа гашуун сургамж үлдээлээ. Тийм ч учраас бид бас энэ удаагийн хилцүүлэгт 90 төрөөс ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Цаашид бид юун дээр анхаарах ёстой вэ? Яг энэ хүрээнд ямар ямар зохион байгуулалтууд дийж байгаа юм? Ямар ямар байгууллагуудын оролцоотой ямар асуудлууд шийдэгдээд явж байгаа гэдэгтээ би бас нэгдсэн бөгөөд зөв ойлголт өгөхийн тулд бас нэг зарим нэг нийллийг зориудрууд бас бэлдсэн байгаа юм. Тэгээд хэрвээ та бүхэн болно гэвэл би бас энэ дэлгэцэн дээр харуулад 90 нь бол Монгол хүний амнаас эрүүл мэнд аюулгүй байдал гагцгүй Монголын төр иргэн аж ахуй нэгжүүдийн ухамсарт харилцсан хамтын ажиллагаанаас шууд хамаарна. Түүнээс биш зөвхөн одоо онцгой байдлын хэдэн алба хаагчид эсвэл аль нэгэн төрийн байгууллага нэг бол нэг аж ахуй нэгжээс хамаарна гэсэн зүйл байхгүй. Ягаад гэвэл нийт хүн амын тэр дундаа Монгол улсын бүлгүү байдалтай холбоотой нийтлэг асуудал хэрэгжиж байгаа. За хоёрдугаарт бол энэ 24-ний өдөр бид нарт ямар сургамж үлдээв гэхээр ажил албаа гүйцэтгэж явсан манай одоо онцгой байдлын 3 албан хаагч харамсалтайгаар амнасаа алдсан. Дээрээс нь түлэгдэж гимтэж одоо эмнэлэг тэмчилүүлж байсан өндөр одоо түлэгдэлттэй 2 иргэн маань амнасаа алдаж ингэж 5 хүний халуун ам өргөцсөн юм одоо. Дээрээс нь дахиад одоо ингэ ярих юм бол 63 айлын дэйн 198 гаруй орсон сүгч суудаг тэр эдүү одоо 207 гэдэг байрны гал түмөрт үрцэн байдал эд тогшвол за тэгээ айл өрхийн амьдралах хүүхэд багчуудын сургууль цэцэрлэг гээд ингээд нийтдээ 35 автомашин 27 одоо хүн эрүүл мэндийн байгууллагад хүргэгдээд тэгээд бас эмнэлгийн зөвлөм тусламж авсан өөрөөр хэлбэл нийт зүгээр мөнгө өргөн шилжүүлэх юм бол хүний амьд асуудал бол юугаар ч нөхсгүй тийм.
хилжүүлэх юм бол нийтдээ 5.4 тэрэм төгрөгийн хохирол үрдсэн байдлаар одоо эд хөрөнгө талаас өгсөн байна гэж хэлж болох. За энэ бол биднэрт үлдээсэн одоо хатуу сургамж. Одоогийн байдлаар яг гарсан одоо юм байгаа гэж байна. Ийм тоо байна. За нөгөө талдаа бол одоо биднэрт ямар сануулга өгөх вэ гэхээр энэ митийн эрсдэл гамшиг дахиад хизээч ямар ч цаг үед хэнийгч тойрохгүй шүү. Тэгм учраас хүн бүн иргэн бүхэн албан тушаалтан төр хувийн гэлтгүүгээр хамтарч энэ одоо эрсдэлгүй байдлал бий болгоо. Тэгэхгүй болвол баталгаа байхгүй шүү гэж сануулсан. Бүр хатуу сануулсан ийм арга. Галын аюулын дараа одоо ямар арга хэмжээ авсан гэдээ иргэд гээд асуугаад. Тэгэхээр Монгол Улсын Засгийн газар уралдаж хоёр шийдвэр гаргасан. За энд бол нэгдүгээрт гэрн гал дүртэж амнасаа алдсан иргэд за мөн одоо аж ахуй нэгжүүдийн хохирлыг барагдуулах хүрээнд за түүний хүрээнд одоо бас төс төрүүлээд энэ амьэрсэн алба хаагчдынхаа одоо ар гэр амьдрал ахуйгийн анхаарахтай холбоотой асуудлуудыг шийдвэрсэн. Мэдээж одоо хүний амнаас эрүүл мэндийг юугаарч нөхсгөө ийм зүйл. А гэхдээ Монгол Улсын Засгийн газраас энд бол тангараг өргөссөн ард түмнийхээ аюулгүй байдал, амгалан тайван байдлын төлөө зүтгэж байгаа эрсдсэн алба хаагчдынхаа ар гэр бүр тус бүрд 3 өрөө байр. Тэгээ нийтдээ одоо 554 сая төгрөгийн ийм одоо тэтгэмж санхүүгийн дэмжлэг үзүүлсэн. Тэхээс ч өөр арга байхгүй. Ард нь одоо өр хүүхдүүд нь нэлэх үрссэн үлдэж байна. Ууяч нь ажилтаа ажил хүмүүс үлдэж байна. Тэгэхээр төр бол одоо ард түмнийхээ төлөө зүтгэсэн хүмүүсийнхээ ар гэр өр хүүхдүүдэд цаашиж анхаарсаар байх болно гэдэг. За хоёрдугаарт бол 63 айлын 198 иргэдийн байр савн засаг туцааны түрээсийн төлбөр. За мөн байрны засварын төлбөр. За тэр хугацаанд одоо бас эмнэлэгт 10 гаруй иргэн хэвтэж имчилүүлж байгаа. Тэр хүмүүсийн ар гэрт нь тусламж үзүүлэх зорилгоор айл өвчтөн тус бүрт 10 сая төгрөгөд нийт 100 сая төгрөг. Ингээд нийтдээ 5 тэрбум төгрөгийн дэмжлэгийг энэ одоо осолд өртсөн айл өрх аж ахуй нэг зэрэгтэд үзүүлж байгаа гэж хэлж болно. За ийм шийдвэрийг гаргаад ингээд засгийн газрын нөөц сангаас гаргаад ажиллаад явж байгаа. За энэ хүрээнд бас хийгдэж байгаа ажил хэм бол Улсын онцгой комиссийн шийдвэр засгийн газрын шийдвэрээр нийслэлийн засаг дарга захирамжаар төлөө хэсэг байгуулагдаж байгаа. Энд бол одоо 9 байлгууд өөрөөс хэм бол нийслэлийн эрүүл мэндийн газар, хотын стандартын газар, хот байгуулт хөгжлийн газар гэх мэтийн ийм одоо мэрэгжлийн байгууллагуудаас бүрдсэн ажлын хэсэг гараад энэ гал түмөрт өртсөн, дэлбэрэлт өртсөн айл өрхийн барилга байгууламжид одоо бас дүгнэлт гаргах ажлууд хийгдэж байгаа. Нөгөө талдаа хууль хяналтын байгууллагуудын одоо бүрэлдэхүүнээс бүрдсэн хэрэг газрын үзлэг шалгалт хийж байгаа. Өөрөөр хэлбэл гал гарсларсан шалтгаан нөхцөл. За тэгээ цаашид одоо юунаас үүдсэн гэх мэтийн ийм дүрм журм мөрдсөн юм уу, зүрц юм уу, эсвэл одоо хууль хүрээнд ажилласан юм уу? Алба хаагчдын сургалт семинар тухайн одоо тээврийн хүмүүс хамрагдсан юм уу ч гэдэг юм уу те ингээд дахиж алдаа гарахгүй байх талаас нь мэрэгжлийн дүгнэлтийн хуулийн хэлтийн байгууллагын хуулийн хүрээнд гаргачих. За нөгөө талдаа энэ барилга байшин ер нь цаашаа ашиглагдах уу? Ашиглагдах юм бол ямар хэмжээний засвар орох юм бэ? Тэр засвар нь аюулгүй байдлыг хангасан байх уу гээд инженерийн шугамшилж барилгын бүтээц хийж за тэгээд одоо бусад аюулгүй байдлын ажиллагаа хангасан юм дүгнэлт одоо хийгдээд явж байгаа. За хоёрдугаар нь шатар сайдын тушаалаар бас нэг 32 байгууллагын төлөөлөлтөд ажил хийсэн байгуулагдсан. Энэ байгууллага бол одоо цагдаа тагнуул. Цаашлах юм бол энэ мэрийн байгууллага өөрөөр хэлбэл барилга хот байгуултын яам, уулуурхаа, хүнд үйлдвэрийн яам, зам тээврийн яам гэхэл одоо энэ мэрэгжлийн бүх хэл байгууллагуудаас бүрдсэн ийм ажлын хэсэг гараад Монгол Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. 1500 гаруй шатхуун түгээх станц, ахуйн газ түгээх станцуудын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж төрийн хяналт шалгалтын хуулийн дагуу төлөвлөгөөт бус шинэлт шалгалт гэж. Өөрөөр хэлэх юм бол дахиад саяных шиг ийм одоо эрсдлийг бий болгохгүй тулд нэг ч ихсэн эрсдлийг хаах үүднээс мэрэгжлийн байгууллагууд оролцоод ингээд улс орон дээр шатхуун түгээх станцуудаас гадна хадгалах сав байж. За тэгээд тээвэрлэх асуудал байж.
бүр цаашлах юм бол Монгол Улсын хэмжээнд хэрэглэгдэж байгаа цэрэг идэвхт бодис. Эмнэлэг эрүүл мэндийн байгууллагуудын эмчилгээ, цөмийн эмчилгээ, туяа эмчилгээнд хэрэглэгдэж байгаа тэр бодис үйлдвэрлэл, хадгалалт, нийлүүлэлт ямар төвшөнд байна гэдэг. Өнөөдрийн энэ одоо чатхуун газын асуудал гэдэг бол нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй хэмжээний асуудал. А гэтэл нөгөө талдаа нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй бусад цацраг идэвхт бодисын эрсдлүүд юу байх юм гэдэг. Дахиад бид нар болцсныхан дараа халаглаас хаана хэн тантаа мэдхгүй байх уу? А эсвэл хяналт шалгалт дутуу хийгдээд ингээд иргэдч мэдхгүй, төрөнч мэдхгүй нөгөө хариуцсан албан тушаалтанд хайн гандаад юм уу гэдэг асуудлаа хүртэл цааш нь нэгтэл зас залруулж явахгүй бол болохгүй учраас энэ одоо түгээл тээвэрлэлтийн үйл ажиллагаа цаашаа хадгалт хамгаалалт нийлүүлэлт ашиглалт дайл өрх албан байгууллагын одоо үйлчилгээ ахуй хэрэгцээнд хэрэглэгдэж байгаа асуудал дээр хүртэл анхан шатны үрцэн сэргийлэх заавар зөвлөгөөг тухайн нээж байгаа аж ахуй нэгжүүд өгч байна уу гэдэг дээр хүртэл ийм нарийн ялц халуултуудыг хийж зас залруулах ажлуудаа цаашаа авч хэрэгжүүлнэ. Тэгээд энэ одоо байгууллагуудын үйл ажиллагаа цаашаа үргэлжлээд явна. За тэгээд барилга байгууллагын төлөв байдлын үйлчлэг шалгалт хийж дүгнэлт гаргах ажлын хэсгийн явуудаа тухайн цаг үед нь дүгнээд ингээд олон нийтэд байнга мэдээлж өгнө. Тэгээ газрын төсний бүтээгдэхүүний хадгалах биднэрт одоо агуулах гэтэл улсын хэмжээ 84 байж шүү дээ. Тухайн үед Улаанбаатар хот 500 мянган хүн амтай байхад хотын зах тгээд барьцсан агуулгасаа өнөөдөр хотын өвд хүн амынхаа дунд байж байгаа жишээ. Тэгвэл энэ цаашаа ингээд цаашаа байгаад байх уу үгүй юу гэдгийг ингээдгээд одоо автомашиныхан хэрэглэнээс эхлээд бусад бүх хяналт шалгалтын ажлууд хийгдэнэ. Тэгээд тесэрч дэлгэрэх аюултай бодисын хадгал тээвэрлэл түгээлтийн үйл ажиллагаанд үнэлт өгөлт өгөөд зогсохгүй цаашаа хуулийн хүрээнд зас залуулах ажлуудаа богино хугацаанд түргэн шуурхаа хийх шаардлага бий. Тийм учраас энэ дээр одоо манай мэрэгжлийн байгууллагууд стандарт хэмжилт зүүн газар байж, онцгой байдлын газар байж, за холбогдох мэрэгжлийн байгууллагууд шаардлагатай стандарт дүрм журмтай хүртэл өөрчлөлт оруулах ажлуудыг үргэлжлүүлээд хийгээд явна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тийм ч учраас одоо энэ Монгол хүний амь насыг хамгаалах аюулгүй байдлын баталгааны асуудал, тэгээд одоо түүний төлөө хийх цаг алдалгүй хэрэгжүүлэх ажлууд бол төрийн зүгээс энэ мэтээр ингээд үргэлжлээд хийгээд явж байгаа. Одоо би энэ слайдын дээр нэг юм аа. Яг одоо энэ Улаанбаатар хотын хэмжээнд 270 гаруй шатхуун түгээх станцууд, зарим нь одоо хийн станцууд. Тэгэхээр энэ одоо үйл ажиллагаа явуулж байгаа станц түгээрүүдийг бүгдийг нь одоо нүүлгэж шилжүүлнэ гэж бас туйлширч болохгүй. Цаана бас хууль журмын хүрээнд стандарт норм дүрм журмаа хангаад ажиллаж байгаа аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаа би. А хэрвээ үнэхээр ахгүй байгаа бол олон нийтийн эрүүл мэнд, аюулгүй байдал ноцтой занал хийж байгаа ийм станцууд зөвшөөрөлтэй зөвшөөрлөгүй станцуудыг бид нүүлэх ёстой, шилжих ёстой. Яагаад гэвэл энд хоёр асуудал байж байгаа. Энийг бид нар цааш нь байлгаа тэгээд эрсэлттэй орчинд амьдраад байх уу? Эсвэл эрсэлттэйгэн зас залруулаад эрсэлгүйгэн дахиад технологи гормын өөрчлөлтүүдээ сайжруулад явах уу гэдэг сонголтын дунд байгаа учраас зориуд ард иргэдийнхээ анхаарал бид бас энийг аваачих хэрэгтэй. Энийг бид нуугаар мөн хаагаад бүх юм болон болж байгаа гэдээ яваад байж бас болохгүй. Одоо бид үннээ ярьж алдаагаа зас хамтдаа урагшилж амьдрал ахуйгаа эрсэлгүй сайжруулж урагшилж хөгжих хэрэгтэй гэдэг ийм асуулууд байна. Тэгээд энэ хүрээлэн буй аюулгүй орчны байдалтай холбоотой манай 225 стандарт байж байна. Энэ стандартын одоо бас хэрэгцээ шаардлага нь хангагдчих байна уу? Эсвэл өөрчлөлт шинжилгээ сайжруулах асуулууд байна уу гэдэг асуулт байдаг. Тэгвэл тийм зүйлүүд бий. Өөрчлөлт шинжилгээ асар олон асуудлууд бий. Тэгээд энэ Монгол улсад мөрдөгдөж байгаа энэ стандартуудаа сайжруулахад бид бас аргад олон нийтийнхээ оролцоотойгоор, хяналттайгоор мөн одоо шаардлага шахалтаар өөрчлөлт шинжилгээ ажлууд цаашаа бас цаг ямагт хийгдээд явах хэрэгтэй. Нэг батал болчлоо гэж юусоо бодож болохгүй. Ийм л асуудлууд байгаа. Тэгэхээр эндээс та бүхэн маань бас зарим төлөвлөлүүдийг яг өнөөдөр юу хийгдээд байгаа, юу хийх гээд байгаа, юу үүсчээд байгаа, юу бид нар хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр бас товчхон бас мэдээллүүдийг та бүхэнтэй зурглалаар харуулъя гэж ингэсэн. За тэгээд өшөө наривчлаад асуулт зүйлүүдээ хариулъя яа гэж бодож байна. Гэрсэн 2-7 хоногийн хугацаанд үндсэндээ энэ дэлбэрэлтийн дараа хийгдсэн ажлуудын талаар бас мэдээллийг авлаа. Цаашдаа яах талаар ч гэсэн юу юм мэдээллүүдийг авлаа л да. Тэгээд энэ одоо ослын улс
хүндэгдэж байгаа сэдвүү та бас төрөнд өрдөж байгаа шин шатхуун түгээх станцууд, иргэдийн амьдрал ахуйтай, сургууль цэцэрлэгтэй, байр орон суудалтай ойрхон байна. Дээрэс нь одоо энд хилээд байгаа тослох материал бүхий одоо энэ ачаа тээвэрлж байгаа автомашинууд, за тэгээд одоо бэхтууд яг ингээд хотын төвөр явхын зүг юм уу, буруу юм уу гэл ингээд олон зүйлүүд яригдчихэж байна л да. Тэгээд би стандартын тухайн асуумаар байна. Яг энэ дээр ямар стандарт тавигддгийг. Тэгээ мэдээж одоо энэ ослын хин одоо хоёр жил чинь хинийх нь буруутай байсан ч гэдэг юм уу. За тэгээд үр дүнг бол одоо мэрэгжлийн байгууллагуудаас гаргана. Гэхдээ ер нь энэ дээр бид нар ямар стандарт барьдгийг, энийг бас мөрдүүлэг чиг чиглэлээр хин хяналт тавьж ажилтдаг юм бэ гэдэг талаар товч мэдээлэл өгөөч. За Монгол улсад 6527 стандарт яг өнөөдрийн байдлаар ингээд мөрдөгдөж өгч мөрдөгдөе явж байна. Таны ослолтой болсон стандартын асуудлаар бол товчхон мэдээлэл өгөхөд энгийн нэг ачаанга тэрвэрлэж байгаа асуудал биш. Энэ бүр Монгол улсын стандарт заасан аюултай ачаа гэж хэлэх англил тэрвэрлэлтэнд тавих ерөнхий шаардлагыг мөрдөж ажиллах ёстой. Одоо ийм тэрвэрийн асуудал байж байгаа. За энэ дээр ямар ямар асуудлыг одоо аюултай ачаа гэж үзэх вэ гэхээр одоо энэ манай МНС 4978 2017 онд батлагдсан стандартын нэг батлаад ингээд мөрдөж явж явах шиг хэвээр. Энэ дээр нь болохоор тесэр дэлбэрэх бодлоос за шахсан хий, даралтаар хадгалсан уус мал, замархан гал давцсах шингэн гих мишлэнгээр 9 төрлийн ачааг бол бид нар бол аюултай ачаа гэж үзэж байгаа. За одоогийн яг нөхцөл байдал дээр ингээд хараад үзэхээр яг ингээд стандарттай ингээд хад үзэхээр эн дээр аюултай ачаа тээвэрлэх зориултыг бол яг тусгай тийм хэрэгслэр ингээд зөөх тээвэрлэх ёстой. За даралтаас цавн техник пассворттай байх ёстой. Мэргэжлийн байгууллагаар одоо баталгаажсан байх ёстой. Одоо нэг Yonkst гэж бид нэр хэдэдэг тэрийг бол мэргэжлийн байгууллага үзээд битүүмж одоо ашиглаж болох уугүй юу гэдгийг бүр ингээд баталгаажаад гэрчилгээ болгоцсон байх ёстой асуудал байж байгаа. За тухайн тээврийн хэрэгсэлт болон дөрөөс дэш болтыг одоо хүчтэй ашиглахгүй байх хэрэгтэй. Тэгээд захилгаар хэлэх нь болохоор гал хамгаалагчаар хамгаалагдсан байх хэрэгтэй. За ямд нь болохоор очлуураас бол хамгаалагдсан. За кавинт нь яах хэрэгтэй гэхээр тухайн гал гарсан аюултай хий тархсан алтай нөхцөл байдал үүсвэл бүх тоогоо таслах одоо гал хамгаалагч тавьсан байх зайлшгүй шаардлагатай байсан. За за тэр юу галын хор бол кавинда авч явах нь зайлшгүй шаардлагатай. Дээрэс нь бол за тухайн тээврийн хэрэгсэл зориултын тээврийн хэрэгсэлээс гадна GPS тухайн машинд байрлуулах хэрэгтэй. Тэгэхээр аюултай тээврийн хэрэгслийг бол тусгай маршрутаар тээвэрлэх зайлшгүй шаардлагатай. Тэрийг замын цагдаа уу цагдаа өнөхийн газараас олох хэрэгтэй. Тэг хаана яаж явж гэнэ гэдэг бол тэр GPS-ээр ханах хэрэгтэй. Тэгэхээр тэр тухайн машинд бол GPS буюу одоо хаана байрлал тогтоогч байрлуулж өгсөн байх хэрэгтэй. За аюултай ачаа янз бүрийн асуудлууд гарах юм бол тухайн үрийн хэрэгслийн жолооч буюу хөдөлмөр аюулгүй байдлын ажилтан урд зүгт болон хойд зүгт 100 м-ийн зайд зайд орохыг хориглон тэмдэг хамгийн түрүүнд байршуулах хэрэгтэй гэдэг. Гих мичлэн гээд баярлалаа. Энэ мичлэн одоо бид бүхэн сайн стандарт шатар сайт бас хэллээ тэлээ тийм ээ таач бас хэлж байна. Тухайн яг нөхцөл байдал үүсгэхэд ташаан ажил компани тухайн 60 тонн одоо газ тээвэрлэж явсан автоверийн хэрэгсэл маань яг эдгээр стандартуудыг баримтлж байсан уу, аль нэг нь байсан уу, одоо магадгүй шалгалтын үйл ажиллагаа явагдаж байгаа эхнээсээ бас дүн мэдээнүүд гарч байгаа. Та энэ дээр бас иргэдэд мэдээлэл өгөөч. Ер нь бусад одоо энэ шатхуун тусгай материал тээвэрлэж яв одоо аж ахуйн нэгжүүд компаниуд энэ томоохон одоо шатхуун түгээх машинууд байна шүү дээ тийм ээ. Эдгээр машинууд маань яг таны энэ тавьж байгаа стандартыг өнөөдрийн нөхцөл байдлаар ер нь яг мөрдөж байна уу тийм ээ. Би цаашд яах ёстой юм? Эдгээр дээр ямар шалгах шүлгүүд явуулах ёстой? Энэ яг асуудлыг яг мөрдсөн үгүй юу гэдэг бол хуулийн байгууллага тогтоох. Бид нар бол яг энэ стандартыг ард иргэд ойлгомжтой болох үүднээс яг энэ стандартыг ингээд хэлж өгч байгаа. Тэгэхээр хяналтын хин тавьдаг юм гэдэг бас. Энийг бол хяналтыг бол одоо тухайн зам тээврийн яам, уулуурхай яам одоо энэ хяналтыг тавьж ажиллах ёстой. Салбарын хяналтыг мэрэгжлийн хяналтын байгууллагын хяналтыг одоо салбарын яамд шилжүүлсэнтэй холбоотой эн чинь бол нэг асуудал нь болохоо зам тээврийн асуудал байгаа. Нөгөө асуудал нь шатахын асуудал болохоор уулуурхайн асуудал явж байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас мэрэгжлийн хяналтын байгууллагыг чиг үүргийг бол салбарын яамд яг бодлого тодорхойлж байгаа газрууд руу
чиг үүргэн шилжүүлсэн учраас эдгээр дээр бол тухайн салбарын аанууд нэр хяналт тавьж ажиллах хэрэгтэй. Одоо ингээд газ тээвэрлж явж байгаа энэ ачааны машины стандарт норм дүрмээр барьж байна уугүй юу гэдгийг ч одоо ингээд олон салбарын аанууд тэгээ нэг ингээд машин байлаа гэхэд чинь зам тээвэр яам уулуурхаа яам гэдэг. Олон ийм яамдуудын оролцоотойгоор хяналт тавих нь шүү дээ. Тэгэхээр тэдгээр хариуцсан яамдууд ерлаа хийж байгаа юм болов уу? Энд ер нь хяналт тавьж чадчих байгаа юм болов уу? Энэ стандартыг ер нь мөрдүүлж чаддаг юм болов уу? За ер нь бол хяналтыг төлөвлөгөөт болон төлбөрт бус гэдэг ийм байдлаар бас гүйцэтгэлийн хяналтыг гэдэг. Урьдчилан зэрэглэх хяналтуудаа тавьдаг. За яагаад бид нэр энэ хяналтын үйл ажиллагааг салбар салбарт нь шилжүүлсэн бэ гэдэгч цаашид энэ чиглэлийн эсвэл өөр төрлийн эрсдэл гарахгүй байх талаас нь мэрэгшүүлж хянуулах зорилголоор засгийн газрын юм шийдвэр гаргасан. Өөрөөр хэлбэл шатах туршлага материалтай холбоотой альбай үйл ажиллагааны эрсдэл аюулгүй байдлыг хангах стандартыг хангуулах өртсөн сэргийлэх шалгалтуудаа тухайн бодлого гаргадаг хэрэгжүүлдэг яам тэр бодлогынхаа хэрэгжилтийн хяналтыг тавьчих ёстой гэдэг ийм агуулгаар гурван агуулгаар. А нөгөө зам тээврийн яам бол тээврийн явцад гарч болцсошгүй альва эрсдлийг бас л гаргасан бодлого стандарт түүний одоо хэрэгжилтийн хангуул хүнд хяналтаа тавьж мэрэгшиж хяналтаа тавих хэрэгтэй гэдэг зорилгоор ингээд чиглэл чиглэлд нь бид нар хуваарлсан баггүй. Тэр байгууллагууд бол өрсөн сэргийлэхэд чих хэвчтэй төлөвлөгөө хяналт шалгалтууд гэдэг бол тогтцогдсон хугацаанд ерөнхий аюулгүй хангах гэж төлөвлөгөөт бус гэдэг бол одоо өнөөдрийн хяналт шалгалт ороод явсан тэр нүүс нөхцөл байдалд яралтай хяналт шалгалт хийх. А дараа нь бол цаг ямагт хийхдэг юм бол гүйцэтгэлийн хяналт гэж би тухайн заасан стандартыг аж ахуй нэг жиргэн албан тушаалтан ягштал биелүүлж мөрдөж байна уу гэдгийг тогтмол хэмжих хэрэгтэй. Шаардлагатай тохиолдолд энэ байгууллагууд нэгдэж яагаад гэвэл Монгол улсын одоо засгийн газар түүний харьяа салбар яамд агентлагууд улсын нэгдсэн эрх ашиг нийтлэг аюулгүй байдалтай холбоотой асуудал дээр нэгдэж хяналт шалгалтаа хийчих хэрэгтэй шаардлагатай үед. Энэ дээр салбарын уялдаа холбоо гэдэг юм хамгийн чухал. Тэгэхээр энэ хяналтууд тухайн үед хийгдэж байсан уу? А гэвэл тухайн тохиолд үед хийгдэж явж ирсэн төлөвлөгөө болон төлөвлөгөө бус байна. Гэхдээ яг мэрэгжлийн өндөр түвшинд гүйцэтгэлийн сайтар хангасан хяналтууд мэрэгжлийн дагуу хийгдсэн үгүй юу гэдэг бол одоо энэ ажлын хэсгийн хүрээнд хуулийн талаас, мэрэгжлийн талаас, аюулгүй ажиллагааны талаас, хөдөлмөр хамгаалалт талаас жишээ нь хөдөлмөр хамгаалалт аюулгүй байдал энэ дээр шууд эрэгдэнэ. Одоо яг ажлын байран дээр ухаан газ тэмүүлж өгсөн ч жолооч хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаад сая ярьсан зүйлүүдийг хийх тийм наазахын мэдлэг мэдээлэл ойлголт туршлага байсан уу? А тэр аюулгүй ажиллагааг хангах автомашины үйл явцын дунд бол аюулгүй ажиллагаа хангацсан уу гэдгийг бол одоо хөдөлмөр нэгэн хамгааллын жишээ нь уулуурхай яам зам тээврийн яамын гурвын сайдын хамтарсан тушаалгаараа энэ дээр шалгалт хийгээд явуулж байгаа гэсэн. Тээврийн аюулгүй ажиллагаалаас хөдөлмөр хамгаалалтаас шатах туршлах материал тэгш дэлбэрэх боц ахуйн газрын хадгалалт тээвэрт Улаанбаатар хотын дундуур явах байсан уу? А эсвэл одоо явбал ямар цагт явах байсан, ямар маршрутаар явсан, явсан болвол явах байсан болвол ямар аюулгүй ажиллагааг хангасан байх ёстой гэдэг энэ хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны дүрм журам мөрдөгч үү гэдэг эндээс бүх юм эхлэгсэн. Гон баяр генералралаа шалгалтын явц зэр нь ямар байгаа юм? Шалгалтын явц бол үргэлжлэн явагдаж байгаа. Энийг юм нэг тийм богино хугацаанд төргөн дөнгөлт хийж бол амжихгүй л дээ. Одоо энэ чинь өөрөө их том асуудал. Монгол оронд өмнө бас ийм том аюул зам тохиолдож байгаа учраас бол маш сайн хугацаатай дөнгөлт хийх хэрэгтэй. Тэрхий тээвэрлж байгаа тээвэрлэлтээс нахвуулаад за тэгээд хий алдаж байгаас нь эхэлт. Дараа нь гал унтраах үйл ажиллагаатай холбогдоод дараа нь тэр дэлбэрээд орчинтой нөлөөлж байгаа нөлөөлөлөөс ахуулаад түүнд өртсөн байшин барилгаас ахуулаад ингээд олон талаас нь нэг тийм их сурвалжтай маш нарийн мэрэгжлийн хүмүүсийн дүгнэлт хийж ажил гарна. Одоогийн байдлаар бол урьдчилсан нэг хохирлын үнэлгээ гэдэг ч юм уу. За сэргийн босгохтой холбоотой асуудал гэдэг ч юм уу. Сая одоо шатар сайдын ярьж байгаа стандартын үрдүүлэхтэй холбоотой асуудал гэдэг ч юм уу. Нэм төрөнд одоо хийгээд хийх боломжтой зүйл дээр бол анхаарлаа хандуул ажиллаж байна. А гэтэл одоо тэр барилгын хийц бүтээцтэй холбоотой гал төртөд одоо барилгын чанар төмөр ихт одоо өөрийнхөө уян харамхай чанар алдсан уу алдаагүй юу гэдгийг чинь
дүн харчгаад одоо нэг барьж авчихсан ингээд хуруугаар тэмтчихэд юм бий болно болохгүй гэдэг нь гарчгүй шүү. Энэ чинь лабораторийн шинжилгээ юм. Мөн эсвэл бүр шаардлагат бол олон улсын экспертиг үрчирж хагаад маш маш олон талаас нь зөв дүнэлтийг гарах шаардлагатай байдаг. Тийм учраас цаг хугацааж орох асуудал байгаа. Богн хугацаанд ч гэсэн асуудлаа гаргаж танилцуулах асуудалч байгаа. Гэнтий яг энэ осол аваарын үед тухайн үе нөхцөл байдал байгаа хүн одоо тэр ачааг тэмвэрлж байгаа жолооч учраас нүгдээ ямар арга хэмжээг авах ёстой байдгийг тэр үедээ ямар зүйлс төр илүү анхаарч одоо хурдан шалмгаа ажиллах ёстой байдгүй гэдэг асуудлуудаас иргэдийн дунд яригдчихээс энэ тал дээр ямар зөвлөгөө зөвлөмж байх ёстой вэ? Яг техни ингинегээ тэлчлэр хүмүүсийн уур амьсгал дотор бол тэр тэмбрөөсгөл ойлголт бий болно. Сая бас шатар сая тариулаад байна шүү дээ. Ерөн стандарт гэдэг нь тухайн оо барилга байна уу, тээвэр байна уу, шатхуун байна уу энэ олон салбарууд аюулгүй байдлыг хангахын тулд ийм л зүйл байгаараа гэдэг зүйл боловсруулад стандарт хэмжээ зүүн газараа ингээд батлуулаад байгаа мөрдөж байгаа. Тэр стандартыг дагна гэдэг нь тэр аж ахуй нэгж байгууллагаас тэр харуулаасаа тэр жолоочоос эхлээл тэрийг л дагаад явж явах үүрэгтэй. А тэр стандартанд дотор нь хэрэгцээ ийм тохиолдол үүсэх юм бол та яа тийм ээ каранта хаанач гэдэг юм уу? Ийм л одоо дагаж мөрдөх стандарт нь сургууль гэж бэлтгэсэн ингэж л энэ стандартын шал хангагддаг л та. Түүнээс шиш одоо Монгол оронд байгаа тэр хэдэн 10 хэдэн мянган явж байгаа машин болгон тэр чин энэ асуудлыг ярихад хүндрэлтэй байдаг. Тийм учраас яг л тэр үгээрээ стандарт нь ямар байх хэвээр тэр шатраас арга хэмжээг л авах зүйтэй. За энийг бол харин тэр мэрэгжлийн байгууллага энэ хийсгийн бүрэлдэхүүн дүгнэлтэд зөвлөж гарах хэрэгтэй. Өргөжлүүлээд асуу энэ дээр стандарт хэмжилтийн газраас юу ямар зөвлөмжийг өгдөг вэ? Танай байгууллагата одоо тухайн аж ахуйн нэгжүүд нь яаж хамтарч стандартыг нэвтрүүлэх тал дээр нэгцэн нэг системжлэх боломжоор хангагддаг вэ? Стандарт хэмжилтийн газар дээр 64 техникийн хор байгаа. Одоо ингээд манай Монгол улсад батлагдаад мөрдөгдөж явж байгаа бүх стандартыг 64 техникийн хороогоор орж ингээд батлуулдаг. Тэгэхээр энэ дээр болохоор мэрэгжлийн байгууллагууд орон одоо салбарын яамдууд бүгд орж байгаа. А тэгэхэд иргэдээс хилцүүлгээр санал авлавж, салбарын яамнаас санал авж, стандарт хэмжилтийн газар мэрэгсэн нарийн бичгүүдээр оролцсон юм техник хороодууд ажилтдаг. Тэгэхэд салбарын яамдуудаас ирсэн тэр саналыг үндэслээд бид нар тэр стандартыг боловсруулж гаргадаг. А тэр стандартыг боловсруулж гаргаж байгаа асуудал яг мэрэгжлийн байгууллагууд болсоод энэ стандартыг гаргаж байгаа учраас арт иргэд маань болно аж ахуй нэгж маань тэрийг заавал мөрдөх ёстой. Одоо ингээд хараад үзэхээр нөгөө зардлын асуудал яригдж байгаа, боловсон хүчний асуудал яригдж байгаа. Тэгэхэд нөгөө цаг хугацааны асуудал стандарт мөрдөхөд нэлээ асуудалтай болтдог учраас манай аж ахуй нэгж болохоор иргэд маань энийг ингээд одоо ингээд хэлбэрчлэх үүднээс ингээд төрөгдөх үүднээс ингээд шууд ингээд хэлбэрчлээд байна л да. Тэгэхээр нэгэнт л стандарт гарсан бол энэний чинь мөрдөхгүй л бол цаанд одоо маш их одоо Монгол хүний эрүүл аюулгүй орчинд одоо тэрх байдалд одоо эрсдэл нөхцөл байдал үүсэх тийм одоо байдал үүсгээд байна. Тэгэхээр стандартыг бол заавал мөрдөх ёстой. Ямар зардал гарах нь хамаагүй. Явж явж ингээд хараад үзэхэд стандартыг мөрдсөн улсууд хэмнэлтэл авсан бит. Тэрийгэ дагаад тэн дээр аюулгүй байдал, хөрөнгө мөнгө бүх юмараа л хоцсон бит. Тэгэхээр стандартыг заавал мөрдүүлэх хэрэгтэй. Стандартыг ингээд 64 техникийн хороогоор баталж гаргасны дараа бол ард иргэдэд сурчлан таниулах, салбарын яамтай гадарж хилцүүлэг зохион байгуулах гих мэтлэнгээр маш өргөн хүрээний арга хэмжээ ингээд явдаг шүү гэдэг. Энэ стандарт гэдэг асуучин зөвхөн энэ үсэд байгаа нөхцөл байдал дээр биш. Ер нь нийгмийн бүхэл салбарт л хэрэгжих ёстой л байгаад байгаа юм л да. Стандарт мөрдүүлэх хэрэгтэй гэдэг та хэлээд байна шүү дээ. Сая жишээлбэл ийм төрлийн одоо газ тээвэрлж байсан автомашин ямар стандарт юм дээр мөрдөх ёстой вэ гэгээ гинт үзэхэд стандарт алдагдсан л байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар яаж цаашдаа мөрдүүлэх хэрэгтэй болох вэ? Зөвхөн үн дээр биш, бүх салбарт. Сая бол та хэллээ шүү дээ. Яг энэ одоо асуудалтай холбогдуулаад салбарын одоо сайдууд ингээд олсон юм ажлын хэсэг гараад ажиллаж байгаа гэж байна. Атал ингээд ганцхан ийм ачааны машин дээр 2-3 яам орж ирээд байдаг. Энэ нэгдсэн нэг байх ёстой биш үү? Мэдээллийн сан маань байдаг юм болов уу? Энийг юу цаашдаа яаж гэж одоо хэлбраар гэдэг юм уу? Энэ стандартуудыг мөрдүүлүүлэх чиглэл дээр ажиллах ёстой, анхаарах ёстой. Ерөөсөөл эрсдлийг хаах цорын ганц арга бол өөр стандарт. Аюулгүй амьдралын орчны бүрдүүлэх бас л ганц зам бол өөрөө стандарт. Тийм учраас бид одоо стандартыг сүүлийн 2-3 жил
стандарта мөрдөө, стандарта одоо хэрэгжүүлээ, стандарта шаардээ. Тэр дундаа стандарт гэдгийг бол бүх хүн амьдралдаа хэвшүүлж мөрдөж, ажилэргийнхаа хэл соёл, дадал зуршил, хэрэглээ шаардлага зарчим болгоё. Гээд одоо ингээд Монгол улсын одоо шатар сайдын хувьд хүний амьнаас эрүүл мэнд нэгдүгээрт байх ёстой. Аюулгүй байдал нэгдүгээрт анхаарах ёстой. Ид хөрөнгө бараа материал элдвэрийг сонирхол болвол магтгүй бүр 10 дугаард тах ёстой. Эрүүл байвал бид, аюулгүй байвал, амьнаас эрсдэхгүй байвал бусдыг бид олж болно гэдэг агуулгаар сүүлд одоо байнга стандартыг одоо мөрдцгөө мөрдүүлцгээ сүүх, хороо, хэсэг, сум, багийн төвшөнд, аймаг орон нутгийн төвшнээс эхлээд төрийн бүхэл шатанд стандартаа мөрдцгөө. Энд хүн бүхэн оролцож чухлаа. Хүн бүхэн оролцож байж, үйлдэл хийж байж, үгээрээ шаардаж байж бид үр дүн гаргана. А түүнээс үүд стандарт гэдэг нэг стандартын байгууллага цаасан дээр батлаад тэгээд сурцчлаад болчих зүйл биш. А саяны мэрэгжлийн байгууллагууд хинжээ нэгэд хагас дутуу ажил хийгээд үйлдэл олбоогүй хайчих зүйл биш. А харин энэ хяналт тавьж байгаа байгууллагууд үнэхээр хяналтаа тавьж чадчихвэ нү үгүй юу? А тэр нь иргэн миний үүрэг оролцсон ямар юутай оролцоотой. Албан тушаалтан миний үүрэг хариуцлага ямар юм? Аж ахуйны гэж байгуулгын үүрэг хариуцлага ямар юм? Яагаад тэгэхээр энэ байгаа хүмүүс чинь энэ Монгол улсын хэмжээнд байгаа хэдэн 100 мянган аж ахуй нэгжүүд төр удирдлагын очиод бүгдийг сахиа суугаад гэж чадахгүй. Бүх айл өрхийн гертэнд очиод газа яаж хэрэглэхийг заагаа сууж чадахгүй. А тэгэхээр энэ оролцоо гэж үл хамгийн чухал гэдэг. Одоо сүүлийн жилүүдэд бол энэ стандартын талаар бол эрчимтэй ярьж байгаа хүн болгон сайн ойлгож байгаа, ер нь ухамсарлаж эхэлж байгаа. Бидний амьдралын өдр тутмын одоо алхам бүрт одоо стандарт чухал юм а гэдэг нь иргэд бас эхнээс ойлгоод ухамсарлаад ирлээ. Бидний төсөө сая бас нэвтрүүлгийн эхэнд хэлсэн тийм гашуун сургамж боллоо. Бид цаашдаа бас энэ дээр анхаарах хэрэгтэй. Барилгын стандартыг бид бас өнөөдөр чухал болгож авч ярих нь зүйтэй байна. Үүнээс мөрдж байгаа 155 стандарт нь бол одоо барилгын материалтай холбогдлоо стандарт байгаа гэдэг. Тэгэхээр бид хүн бидний алхам бүр бол стандарт тийм ээ. Тэгэхээр энэ барилгын материал одоо энэ тал дээр бас барилга төлөвлөлтийн тал дээр стандартыг бид хүн яаж таагаж мөрдөх ёстой вэ? Сая гэхэд тэр онцгой байдал үүсэхэд одоо гал унтраах машин ороход үрдэлтэй хүндрэл үүслэх шүү дээ тийм ээ. Энэ бичлэг барилга байсан ч юм ч гэх юм уу тийм ээ. Тэгээ одоо хонгил ингээд хоолоо барьцсан тэгээд гал унтраах машин ороход хүндрэл нөхцөл байдал үүссэн. Иргэн тойронд нь Баян зүрхт үргийн 26 дугаар хороо гэдэг чинь тэр нэг баг зай талбайд маш их одоо орон сууцнууд байж байгаа машин тэрэг тавьчихдаг. Юу нэг Улаанбаатар хотын хаанч одоо жишээл онцгой байдлын ерөнхий газрын аль паркт очиход орц гарцаас эхлээл асуудал үүсдэг байх л та. Тэр авигийн бэрхшээлтэй. Жишээ нь орон сууцныхаа гадаа нөгөө чипер таньдаг хаалт тавьсан байдаг шүү дээ. Тэгэхээр манай гал унтраах ажлаа зохион байгуулахад дахиад очиж байгаа машин тэр хаалт тулцсан байхад эвдээд орох тийм одоо эргцэн зохицуулт байхгүй. Заавал одоо хин нэг өнтер чипийн таниулж яаж манай галын машин орно. Зарим талаасаа бид нар алс холоос 100 метрээс хүртэл одоо тархалт хийжээж байлтай гал унтраах ажлаа зохион байгуулдаг. Саяны одоо тохиолдол бол хэрвцээ яг одоо энэ өнөөдрийн Улаанбаатар хотын маань нөхцөл байдал дээр томоохон хэмжээний газар хөдлөлт болох юм бол эн чинь газар хөдлөлтийн нэгэн хэсэгт нь болж байгаа зүйл. Тэгэхээр одоо яриад байгаа стандарт гэдэг зүйл энэ байшин барилгыг барьчихсан зай талбаанаас ахуулаад, машин техникээс ахуулаад, орц гарцнаас ахуулаад энэ ажиллагаа шуурхаа зохион байгуул. Хүмүүсийн амьнаас богино хугацаанд аврах ажиллагаа хийхэд туйлын хүндрэлтэй бэрхшээлтэй зүйл бол бид нар өмнө тулна. Бас гэр ороол дотор ч өвөл машин техникчин альтрагуулгын үед л очиж чаддаг. Зарим өвөр мохор гудамж байдаг. Бүр уулын бэлд машинэ тавьчихад ингээд хоолоога татаад манай багш унтрах ажиллагаа зохион байгуулах ингээл явдаг. Зөвхөн энэ бол нэг л жишээ л дээ. Тэгэхээр энэ стандарт энэ цааш аюулгүй байдалд холбоотой асуудал бол нэн чухал бүр хамгийн чухал асуудал юм. Хүний амийг эрсдэхгүй байхад анхаарахад одоо цаашдаа юу хийх вэ гэдэг дээр бас иргэд нэлээд анхаарал тавьж байгаа. Жишээлх юм бол сургууль орчмын бүсэд байгаа шатун түүх станцуудаас эцэгчүүд имижэн тэ орон сууцуудаас сүүлдэнд баригдсан өмнө баригдсан гих маягийн маргаанууд үүсэж ахшгүй гэн. Энэ нөхцөл байдлуудыг одоо цаашид яаж аравч арга хэмжээг нь зохицуулах боломжтой вэ? Аж ахуйн нэгжүүдтэй юу яар хөрөлцөж ажиллах илүү үр дүнд хүрнэ гэж тооцоолж байна. Одоо саяны өсөл энэ тесрэлт дэлбэрэлт халдун бэ гэдэг бол бидний өдөр тутмын ажил амьдрал тохиолдог
тохиолдож болцсохгүй дан 10 эрсдлийн дөнгөж нэг. За ингээд шатлах тусламж төлөв. Тэгвэл замд идвэц амьдэрч байгаа барилга алхаж байгаа одоо гарч гэдэг юм уу. За тэгээд ажлын байр бүр зайлшгүй юм бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгч эхлээд эмийн аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдал, хувь зэрэглөөний аюулгүй байдал, хүүхдийн одоо хоол хүнс импортоор орж байгаа бараа бүтээгдэхүүн дотоод үйлдвэрлэж байгаа бүх төрлийн бүх нэр төрлийн бараа бүтээгдэхүүний аюул байдал гэдэг ингээд бүх зүйлүүдэд бид одоо ингээд орхигдуулж болохгүй. Яагаад гэвэл энэ аюуллууд мэдээж одоо эрсдэлгүй амнаас хамгаалах тухт бол нэгдүгээр хин стандарт нөгөө талдаа бүх салбарт бүх хэрэглээнд аюулгүй байдал гэдэг юм а бид нар ярьж ээж цааш нь энэ ус орноо нэг зэгцэнт нь оруулж энэ нэмэх замбраагүй бол дур зоргоороо болцсон албан тушаалтнууд нь чариуцлага гүйцэтгэх хүмсэлж гүйцэтгэхгүйгээ шалтгаалсан аж ахуй нэгжүүд нь ч юм ч удаа ашиг орлого гэж яваад цааш нь хинж хочихгүй хүн бүхэн эрсдэлд амьдсаар байх энэ нөхцөлөө бид нар өөрчлөхийн тулд одоо саяны ярьдаг асуудлууд дээр улс өртөө өглөөр нь өөрчлөлтийг хийх. За тэгхийн тулд яах вэ? Одоо эхлээд саяны юугаа ярил л дээ сургууль цэцэрлэгийн асуудал. За сургууль цэцэрлэг гэдгээр бид нар хязгаарлаж болохгүй байхгүй. Тэр орчинд чинь сургууль цэцэрлэг, эмнэлэг, эрүүл мэндийн байгууллага, айл өрх аж ахуй нэгжгээд ингээд цааш нь дэдгэрүүлээд үл ерөөсөө байхгүй зүйлгүй байхгүй. Юугаар хязгаарлагдахгүй. А энэ юугаар хязгаарлагдахгүй гэхээр ганцхан үний амь насаар л хязгаарлагдах. А тийм учраас одоо хэрвээ тэр дүрм зүүн зөрчицсэн байгаа бол туулширч одоо эсвэл явцсан байдлаар асуудалд хандаж тэгээд нэг юм биенийг шүүмжилж муулаад өнгөрөхөөс илүүтэй ажил хэрэгч байдлаар асуудалд хаанаа тэгээд төрөнч тэр аж ахуйн зэрэгтэнч тэр тэгээд сургуулийн орчин байна уу урсны орчин байна уу олон нийтийн байгууллагч байна уу гэдгээс хамаарад эхлээд ирэмблээд нүүлгэн шилжүүлэх гэдэг юм өөрчлөлт ажлуудаа дор дураа энийг хаанаас эхлэх яаж аж ахуй нэгж байгуулах нь зөвшөөрөл өгсөн албан тушнууд нь тэр хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь бүгд одоо ингэж нэг хараад эргэж нэг хараад дахиж нэг бодоод тэгээд одоо бүгд алдаагаа засъя. Алдаа гаргасан бол тэрийг засах залруулъя. А хэрвээ асуудал байгаа бол тэрийг одоо баг дээр нь зогсоё. Баг дээр нь зогсоё. А тэгээд иргэд маань яах юм? Орон сууцны миний орц гарцны одоо гал түмрийн аюул эрсдэлд өртгөхөд орж ирэх машины одоо галын машины сууг байна уу? Эмнэлгийн машины зам байна уу? Гэвэл байхгүй бол тэр сүүг орцсондоо шаардлага тавь. Байр хороолт орцоудаа гаргая. А хэрвээ хэн нэгний нэрээр тэр орцыг бөглөө тавилгаад орон сууц барилга байшин барих гэж байгаа эсвэл одоо өөр үйл ажиллагаа явуулах гэж бол тэрийг дуу нэгтээгээр шаардаж зогсооё. Өөрчлөе. За тэгээд албан тушаалтнууд яах вэ? Мэргэжлийн уур чадвараа дээшлүүлж мэдхгүй чадахгүйгээ судалж ойлгоод өшөө илүү ард хэрэгтэйгээ ойрхон ажиллая. Гэхдээ хаах бох гэхээс илүү дөрүүлээд зөвлж тусалж хамтарч ажилладаг вэ? Ингэжээж бид энэ асуудлуудыг шийдвэрлэнэ. За тэгжээж бид энэ ирэх ашгаа хамгаална. Тийм ч учраас одоо ингээд бүх талын оролцоо чухал байшгүй л гэдэг. Газ дэлбэрсний дараа өө газ дэлбэрчлээ. Одоо энэ чинь ямар дүрм эсэнт байдаг вүлээ гэдээ араас нь хөөцөлтөд засгаад явдаг биш. Бид нар бас урьдчилан сэргийлэх чиглэл дээр анхаарах шаардлагатай байна гэсэн юм л даа. Тэгээ би шадар сайдаас асуумаар байна. Одоо шатхуун төвөөх стандартсууд сургуульд цэцэрлэг аж ахуйн нэг жирэгдийн байр орон сууцтай ойрхон байгаа олон жишээ ингээд гудамжаар гараад харагдчихжээ шүү дээ. Нүүлгэн шилжүүлэгээл бид нэр сошиал дээр цахим ертөнцид дээр иргэд нэхэд хоног шүмжил хэлж байгаа байлан дуудаад тэгэл алга болсон. Ингээд мартмааргүй байна л да. Яг энэ ажил хийгдэж чадах болов уу гэдэг асуулт надад байгаа. Тийм үнэхээр тэр одоо барилга марилгын орц гарцсан юм байдаг. Эсвэл гадах материалын шатамхай матамхай байдаг гэсэн стандартаа зөрчсөн байвал энийг өөрчилж чадах уу? Өөрчлөх боломж байгаа юу? Энэ юу хэдийн хугацаанд хэрэгжих боломжтой ажлын хэзээс эхлэх юм гэдэг. Гараанаасаа гарсан энэ ажиллаар энэ анх наалхам хийгдэж эхэлж гэнэ яригдж гэнэ. Үр дүн чухал байгаа юм. Мэдээж одоо өөрчлөхөөс өөр ямар ч сонголт бидэнд байхгүй. Харин өөрчлөх тэр итгэл үнэмшил, сэтгэл зүрэх, мэрэгжлийн ур чадвар, төрийн албан хаагч, төрийн одоо албан тушаалтнуудаас эхлээд тэрийг манлайлж явах хэрэгтэй. Нэгэн зүйлийг би дахиад хэлэхэд энэр манай одоо аж ахуй нэгж иргэдийн маань дэмжлэг ойлголт хамтын ажиллагаа хамгийн гол дээрэс нь бүр иргэдийн хяналтын бүлгийгч үед байгуулж ажиллах шүү гэж бодож байгаа. Нөгөө талдаа бидний бас нэг юм үг өгөн шүү дээ. Ер нь зүгээр ингээд манайхны нэг алдаа би занч гэж хэлж болно. Альва асуудал болохоор тухайн цаг үедээ
бүөөн сенсац шуугаан дэгдээгээд тэгээд надад хамаагүй юм чигээд орхичдаг. Миний ажил биш юм чингээд албан байгууллага албан тушаалтнууд бүгд нь орхичдаг учраас төрийн ажлын үйлдэлтэй холбоо алдагддаг. Миний асуудал биш, миний байрнаас хол явсан юм чин дахиж надад битгий тохиолдож өсө бурхан минь гэж хэлээд цаашаа болохгүй зүг нь би яаж шаардаж засах уу гэмээ мартаад явчихдаг. Надаас хол байгаараа гэж бодоод бусдад болж ивэл хамаагүй гэдэг ийм хандлага түгээмэл болсон байна хатуу хэлэхэд. Энэ хандлага сэтгэлгээгээ өөрчлөөд хаа хаанаа хөдөлгөөлөлтөө биелүүлээд энэ бол бидний хамтын одоо зорилго, хамтын оролцоон дээр тулгуурлаж хийгдэнэ. Бидний бас нэг ийм өгөөд штэ одоо болцны сая илдэг шиг болцны дараа дахиад халуулах биш. Яагаад гэвэл болохгүй гэж баталгаа хаанч байхгүй. Бүр цаашлах юм бол газар хулгам шиг осол гэл одоо ганзууд үер үер ус гэл дахиад хавар үржлээд өчнөө юм болохыг үгүйсгүй. За тэгээд яах вэ? Тэнд байгаа хүний одоо асуудлуудыг бид энд хамаагүй тайж болохгүй. Тэгэхээр бид нар ч гэсэн бас монголчуудын бас сайхан уламжлал байл байдаг. Өрчилж мэдээд тэгээд тосч бэлдээд төлөвлөж тэлсч оршихуу гэдэг юм. Тэр юу хэлж байгаа нөхөр эрслийг бид нар мэдж байна. Мэдсээр байгаад одоо ингэж тоохгүй аяах уу эсвэл бол эрсэл байгааг мэдсээр байгаа тосч аваад урд нь ингээд бэлдээд тэгээд эрсэлгүйгээр цаашаа оршин тогтнож амьдарч явах уу гэдэг ийм л одоо зүйл учраас яг өөрөө чинь хэлдэг. Наад асуудал дээр чинь би дахиад хэлэхэд одоо тэгэл хүн бүхний л орцооч хол. Ялангуяа одоо бас иргэдийн маань дэмжлэг жухал албан тушаалтнуудаа шаардах хэрэгтэй шүү. Шахах хэрэгтэй. Албан тушаалтнуудаас стандарта хэрэгжүүл шаард хянган гэдэг зүйлээ бас бүх шатнд л хэдүүлээ шаардцгаа илгээж байна. Бас чухал гэдэг л одоо энэ дээр та бүхэн яриад бас ажиглагдж байгаа юм л та. Би бас олон нийтийн цаг нэвтрүүлэг үлдгээд ингээ иргэдтэй уулзаад явахад яг иргэд тухайн цаг үед болж байгаа асуудлыг ингээд одоо юу гэдэг утасны цаанаас ч гэдэг юм уу одоо түр хэлж шít бид одоо нэг нэргсэн энэ хашгараа гэдэг чинь болоод идэг байхгүй. Тэгээд яг цахим орчинд ингээч мэдээлэлтэй солилцсны дараа яг ингээд та саналаа хэлээ энэ юу нь болж юу нь болохгүй байх гэхэд иргэд бас яг ингээд өөрөөсөө ингээд холдуулдаг гэдэг юм тал ажиглагддаг. Тэгэхээр иргэд одоо та түр хэллээ одоо сууц өмчлөгчдийн холбоо орсон суугчид тухайн орчинд аюултай бүсэд байгаа тэр сургуулийн хүүхдүүд, багш, сургууль хүмүүжүүлэгч энэ бүгд бас ингээд хамтдаа тэргийн асуудлыг шийдэхэд оролцооч ээл гэсэн санаа болтол би бас эндээс ойлгож байна. Тэг бүгдээр нь хамтдаа дэлгэцээр нэг богино хэмжээний гээд шторкийг хараад иргэд студид ярилцлага үргэлжлүүлээ. Заха замбрагвы хаяа дэрлэн байрлаж байдаг. Хүүхдүүдийн аюулгүй байдал ч эрсдэл дагуулахаар байна. Байх ёстой зүйлээс 3 дахин их байна. Улсын хэмжээнд 1515 шатхан тунд үгүйх станц байна. Орон сууц хотнууд тэгэд ойрхон байгаа нь эрсдэл дагуулж байна. Бидний амнаас чухал юм уу эсвэл хөдөөрөнгө чухал юм уу гэж жин бухан дээр тавиад үзье. За нэг талд нь амь наснаас эрүүл мэнд иргэний таны миний аюулгүй байдал түүнийг дагсан одоо чухал зүйлүүд гээд үр бүхэр бүлгээд бай. Нөгөө талд нь аж ахуй албан байгуулах за дээрээс нь ашиг орлох нэр төр за тэгээ газрын зөвшөөрөл үйл ажиллагааны зөвшөөрөл бизнесийн одоо үйл ажиллагааг явуулдаг тэр барилга байшин Yonks Sav гээд ингэ тавиад үзье. Хэдэн арваар нэмээд үз. Тэгвэл ганцхан хүний амьд хэсэг гэдгийг бол ямар ч зүйл хөдлөгчихгүй. Жин дахгүй байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр таймнасаа хамгаал, эрүүл мэндэ хамгаал. Яг энэ болдог нөхцөлийг бид одоо ийм эрсдлүүд хаасаагүй байна. Гэхдээ яг тэдэд ийм эрсэл болно шүү гэдгийг бид хэлж чадахгүй боловч аль болох гарахгүй байхыг хичээж байгаа боловч нөгөө талдаа ийм эрсдлүүд хаач явсан халтарч уулзуулахаас эхлээд ханд урган нурж унах цаашлах юм бол тесэрч дэлбрээд унаж бэртээд амнаас эрүүл мэндэ алдах эрсдэл хаасаагүй ахуй орчинд байш шүү. Амьдралын бүх цаг минутанд тохиолдож байш шүү. Тэгм учраас одоо стандарта бид нар шаардын шахыг мөрдийгээд шатар сайдын санаачлахыг хүрээндээ нэг улс нэгцэн стандарт гэдэг хөдөлгөөнийг санаачлаа сүүлийн жил гаруй хугацаанд 21 амьс сурам даяар яваал ингээд байгаагийн гол шалтгаан чи яг ийм эрсдлүүд байгаад байгаа учраас арилахгүй байгаад байгаа учраас албан байгуул хүн бүхэн оролцож ээж өөрчлөх шаардлагатай учраас л яриад байгаа юм аахгүй. Тэгэхээр энэ асуудлыг нийтээр ойлгож ухамсарлах нь чухал байна. За
За, нэгдүгээр түүний амнаас эрүүл мэнд хамгийн чухал. Бид эрүүл аюулгүй орчин дүр хөхтэй амьдруулах үүрэгтэй. А энэ дээр яг сургууль орчмын стандартыг мөрдүүлэхэд шатмын түгээх станцыг хэдийн хэмжээний зайнд байрлах ёстой гэдгийг тий, сургуулийн цэцэрлэгэнд хэдийн метрийн зайнд байх ёстой гэдгийг ч юм уу иймэрхүү ерөнхий мэдээллийг та бас өхөн зүйл. Төрөн шатар сайдын тавьсан ихтгэл дээр тэр зайн хэмжээний асуудал дэлгэцээр харуулж хэлээ. Тэгтээ яг би тодруулаад хэлчихье. За шатхан түгээх станцыг техникийн ерөнхий шаардлага гэдэг МНС 4628 гэдэгээр бол шатхан түгээх станцыг байгуулдаг. Энд дээр нь хоёр асуудал байгаа. Нэг нь бол газар доорх байгууламжтай, нэг нь болохоор газар дээрх байгууламжтай. Аа энд газар дээрхтэй байгууламжтай шатхан түгээх станц бол арай хол зайд болон одоо орчин тойронд нь барилга байгууламж цөөхөн одоо орон нутгад барих чиглэлтэй. Юу газар доорх байгууламжийг бол энэ хот суурь газар давхар хамгаалалтаа манай энэ МНС 4628-ыг барьж байгуулсан тийм шатхан түгээх станцыг одоо ашиглах ёстой байдаг. За тэгээд энэ зайн асуудал болоход барилга хот байгуулалтын сайдын 14 оны 57-р тушаалын хавсарлалтаар батлагдсан байдаг. Энэ нь болохоор шатхан түгээх станц галын аюулгүй норм, Монгол улсын барилгын норм дүрмээр ингээд зохицуулагдаад явдаг. Энэ дээр нь болохоор одоо энэ орон сууцны хороолоос 25 төрийн байгууллагын орон сууцнуудаас ингээд 25 гих мэтлэнгээр ерөнхийд нь ингээд даваад үзэхээр 15-аас 25 метрийн зайд шатхан түгээх станцууд байрлах хэвээр. Энэ нь яагаад гэхээр янз бүрийн аюул осал гарсан тохиолдолд тэр зайд янз бүрийн нөлөөлөл бол маш бага, эрчим сулрцсан очих хэвээр гэдэг үгднээс энэ аюулгүй байдлын үгднээс бол хэмжээг нь бол барилга хот байгуулалт. Эндээ зөвхөн нэмээд хэлчихэд ер нь стандартын талаар төрөөс барих бодлоготой болж байгаа юм бид. Энэ үгээр харахад стандартын энэ байгууллага салбарыг бол хаана орхигдуулсан, өчгөөдүүлсэн, үнгүүдүүлсэн асуудал өнгөрсөн одоо 10 жилийн хугацаанд явж ирсээсээ хэвчилж байна. А нөгөө талаараа одоо бид хүсээгүй салбар хоорондын уялдаа ханх анхийн тулд стандарт амжилтсан газрын оролцоог нэмэгдүүлэх тэр хэрэгээр үр дүнтэй ажлыг зохион байгуулахын тулд стандарт хэмжилтсэн тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг одоо бэлэн болгоод утгуу засгийн газрын урлаар оруулж хаврын чуулганд хэлжүүлэх гэж байна. Энэ яах чиг чинь ихэр яг энэ одоо таны өөрөө чи асуугаад байгаа салбар хоорондын уялдаа бол бүгж ирээд шүү дээ. Энийг хангахын тулд зүгээр нэг стандарт хэмжилтсэн асуудал батлаа суудаг биш. Батлсан стандарт нь зөвх төвшөнд хэрэгжиж байна. Өндөр гүйцэтгэлтэй хэрэгжиж гэнүү гэдгийг бас одоо зөвлөхийн тулд стандарт хэмжилтсэн бодлого зохицуултын газар гэж бид бас хууль зүйн өөрчлөлт хийгээд тэгээд энэ стандартыг баталдаг байгууллага зүгээр хэрэгжүүлэх үүг нь хараас суудаг биш. Зүүн чадамжгүй биш. Дунд дунд нь орж салбар хоорондын зохицуултыг хийж гүйцэтгүүлэх, хэрэгжүүлэх, өөрчлөлт шинжлэх уялдаа бол бүгэн анх тэр нь бас хүндлэнгийн хандлага тавьдаг байх. Өөрөөр хэлэх юм бол одоо барилга хот байгуулалтын яамны мэрэгжлийн чиглэлийнхэн барилга дэд бүтцтэй хот байгуулалтынхаа ажиллагаанд хяналтаа тавихад тэр хяналт яг мэрэгжлийн байх төсөлд төвшөнд тавигдаж гэнэ үү? А эсвэл дутуу үйгдэт гэнэ үү гэдгийг эдгээр хүндлэнгөөс нь орж бас хэв байх. Давхар хяналт. Давхар хяналт. Тийм шаардлага байна. Мэрэгжлийн талаас ягаад гэвэл батлсан хүмүүс хэрэгжилтийг хянах юм зохицуулт байх хэрэгтэй. Нөгөө талаас дөрөв хэлсэн олон нийтийн байгууллагын мэрэгжлийн байгууллагуудын бас оролцоо зөвлөм зөвлөгөө чухал гэж. За нэвтрүүлгийн маань цаг дуусахд өгч нэгэд найруулагч маань команд өгч. Тэгэхээр хэдүүлээ товчхон дүгнэлт хэлчихье гэж бодож байна л да. Онцгой байдлын ерөнхий газар энэ дэлбэрэлтээс ямар сургамж авба? Ялангуяа онцгой байдлын одоо аль багчтай хэд бол хувц хэрэглэлийн үе дөрөвөн тутмын нэг нь одоо жишээлбэл яг стандартын дагуу хувц өмсч чинь гэдэг юм. Дахиад нөгөө стандартын асуудал танаа дээр хувц хэрэгслээс эхлээл ингээл ядаал хүмүүс шүүмжлээл ингээл явж исэн л да. Тэгэхээр ямар сургамжтай үлдв? Яаж сайжруулах вэ гэдэг? Онцгой байдлын байгууллагууд бол бидний дагаж мөрлөлтөд стандарт байдаг. Галт унтрах ангийн 1-р зэрэглээс ахуулаад ямар машин техниктэй байх, ямар хүнтэй байх, ямар багаж хэрэгсэлтэй байх ингээд эрен ах галт унтрах ажиллагааны стандарт дүрм журм бүгд биднэрт бий. Саяны нөхцөл байдал дээр бид нар чааштай яах ёстой байг үл тактик арга ажиллагаа гэдэг нь бид нарт маш том сургамж болсон. Саяхан онцгой байдлын байгууллагын ерөнхий газрын өдөрдох бүрэлдэхүүн сууж байгаа бид нар өнгөрсөн 7 хоногт энэ нөхцөл байдлыг бол олон талаас нь ярилцсан. Тийм учраас бид нарт тул яг ажиллах гал унтрах дүрмүүд байж.
тэнд байх одоо хүчрэл машин техникээс авахул бүх юм бол стандартт. Бид нарт яг газар хөдлөлтийн үед болох нарийн одоо баг хэрэгслэх асуудал, хангамжийн асуудал доголдолтой байгаа. Ийм зүйлэл хөндөж ярьж байгаа. Харин ч онцгой байдлын байгууллага сүүлийн хэдэн жил засгийн газар гадаад улс орны төсөл хөтөлбөрийн хүрээнд галуу хунтраг машин техникийн парк шинчилгээд маш сайн юм. Одоо Улаанбаатар хотод явж улаан машины та нар хөдөө орон нутгад очиж сумын төвдөр байгаа манай машин. Яг одоо евро стандартын шаардлага хангасан машин техник хангачаад. Одоо дахиад одоо Франц улсын одоо тэр өнгөлтэй зэйл өөр дахиад машин техник хангана. А харин тэр нарийн яриад байгаа тэр багж хэрэгсэл. Тэр одоо усны ууц гэдэг чинь эдлгээний хугацаанаас ахуулаад, нэг хүнд байхаас ахуулаад, арьсмараас ахуулаад, зориултаас ахуулаад өөр өөр байдаг ийм стандарт ахгүй олон улсын стандарт. Тэр олон улсын стандартыг бид нар шууд тоолбруулаад хэрэглээ явахд бол ямар ч одоо тийм юу ах хүндрэлтэй зүйл гарахгүй. Энэ талаас нь тэр зүйлийг ярьсан юм. Тэгэхээр бас энэ мэрэгжлийн байгууллагын цааталтаа болдог нарийн зүйлүүдийг бол маш их зөв ойлгож авах хэрэгтэй. Энд дээр би нэг юм асуух. Ер нь бол онцгой байдлын байгууллага анх одоо 20 жилийн өмнө байгуулагдсанаас хойш үеийн засгийн газрын үед тодорхой хөрөнгө оруулалтуудыг тавьж бас онцгой анхаарал хандуулж ирсний үр дүнд бол харьцангуй шин төвшөнд гарсан. Хуучин бол одоо бид чинь сайн 69 машин УАЗ бүрхэн байдгүй байлаа шүү дээ онцгой байдлын албанд. Тэгвэл одоо үеийн шатар сайдууд, ерөнхий сай засгийн газрынхан бол тодорхой одоо гадаад дотоодын хөрөнгө оруулалт, төсвийн хөрөнгө оруулалтын дээр хөрөнгө оруулалтаа тавиад өнөөдөр бид агаараас эргэн хайх аврах ажиллагааны хүртэл багтаа болцсон гэдэг байгуулагдсан цагаас хойш 130 40-од иргэний амнаас эрүүл мэндийг тээвэрлээд аварцсан ОХМ-ийн галт төмөрт оролцоод ингээд олон одоо хил дамансан галт төмрөөс эхлээд орон нутгад гарсан шар усны гал төмрөөс эхлээд бүгдийг ингээд унтраах үйл ажиллагаанд оролцоод явж байгаа. Шинчилүүд баян хийгч. А гэхдээ энд бид сэтгэл тайвширч ханж тайвширч болохгүй. Яагаад гэвэл бид өнөөдөр 10 машинаар парк шинжилт хийж байгаа цаана дахиад эрсдэл 10 дахин нэмэгдчихэ. 10 тэрэм төгрөний хөрөнгө оруулалт тавьж байхад цаана дахиад гамшиг услын тоо хэдэн 10-аараа нэмэгдчихэ. За тэр хэрэг энэ хотчилт суурьшил тэгээд үйлдвэрлэл үйлчилгээ бүр цаашлах юм бол бид чинь нөгөө цацраг идэвхтүүц дуурайн ан итгэл асуудлуудтайгаа зууралдах зүйлүүч гэсэн гарч байгаа. Тэгэхээр энэ алба хаагчдын аюу байдал. Ягаад энэ хүмүүс аюулгүй байдал чухал юм? Энэ хүмүүс өөрсдөө хэдийгээр өргөсөн тангарахтаа үнэнч зүтгэж байгаа ч гэсэн өөрсдөө тоноглол хэрэгсэл хувцс бусад зүйлүүд нь шаардлага ангасан байж ч өөрийгөө ч хамгаална, өөрийгөө хамгаалж ийж бусдыг хамгаална шүү дээ. Өөрийгөө хамгаалж чадахгүй хүн яаж бусдыг хамгаалах гэдэг нь наад захын бодох ёстой асуудал. Одоо бид нэр сая одоо шинчилчлээ хийгээд ингээд төсөв дээр хэдэн төврэг эрүүлтэ оруулалтаа тавьж байгаа. Ягаад гэвэл болчлоо та нар гээд хайж болохгүй юм онцгой албахгүй. Тэгээд одоо шинжил хийхээр бидний хувц хэрэгэл бол нэг 50% төрнө. А гэхдээ энэ дээр нэг юм онцлчилж хэрэгтэй. Саяны галт төмөрийн одоо тэсэлтийн үед бол хувц хэрэгэлгүй, машин техникгүй, хүчин чадал дутсан асуудал огт байхгүй гэдэг бас хэлэх хэрэгтэй. Яг тэгвэл манай энэ онцгой байдлын албаагчид яг саяны нөхцөлцөлд одоо дүрм журмынхаа дагуу бүх арга хэмжээг авсан. Наталд нь хэдийгээр дэлгэрэн тесрэг дэлбэрэх аюултай одоо асуудал бий болж байгаа ч гэсэн яг залгуулад 198 иргэн бүхий айл өрхөхийн байр шатж байгаа. Тэнд чинь хүний амь насыг харсаар байгаад гал дөртүүлж аврахгүй байж чадахгүй шүү дээ. Тэгэхээр тойрхон тойроод орхон ороод ингээд зэрэг үйл ажиллагаа явуулж байгаа. Онцгой байдлынхан бол манайхан сайн ажилласан. Энэ хэрэг шүү дээ. Манай иргэд ч гэсэн өндөр зохион байгуулалттай бивэн нэг дуудаж гаргаад ингээд нарийн урдэн зохион байгуулалтанд орж амь насаа аврах ажиллагаанд бол маш их төгс санаалахтай оролцсон. Нэвтрүүлэг манд дуусчихын тэгээд төгсгөл нь би нэг юм асуучих. Одоо энэ дэлбэрэлтийн энэ ажлын хэсэг ажиллаж байгаа гэдгийгсэн шүү дээ. Энэ хохирлыг тогтоож байгаа юм уу? Шалтгаан нөхцөлийг тодруулж байгаа гэсэн. Энэ хариу хизээ гарах юм бол тэгээд би нэг зүйл дээр бас талрах чинь. Яагаад тэгэхээр бид нар ийм асуудал үүсгэхлээр ингээд алга болчдөг, мартчихдаг юу болсон юм гэдэгтэйгээр ард нь юу сайжраад байгаа нь бас тодорхой байдаг. Иргэд ингээд 14 хоногийн дараа уулзаад ингээд нөхцөл байдлыг мэдээлж байгаа талрах чинь дараагийн мэдээлэл хизээ байх уу? Наа хизээ үр дүн гарах уу? Цааш та яах уу? Энэ процесс юу нэдийн хугацаанд үргэлжлэх үү гэдэгтэр та хариулт өгөөд нэвтрүүлгээ өндөрлүүлье.
маш чухал асуудал. Ер нь бол бид ингээд аливаа зүйл дээр хэрэг холбоот болж үтж байгааг болж байгаагаар нь болохгүйг нь болохгүй байна. Хиний ямар оролцоо хэрэгтэй гэдгийг ярилцчихээж тэгжээж бид асуудлуудаа шийдэж байгаа юм тийм. Тийм ч учраас өнөөдөр энэ мэдээг бас та бүхнийхээ хүлээн дав хийчих. Нэгдүгээрт, хоёрдугаарт ер нь бол ингээд яг энэ ажлын хэсэг байгуулагдсан. Тодорхой одоо хугацаанд 10 хоногийн гэдэг юм уу 7 хоног бүр энэ явцгийн мэдээллийг бид холбогдох байгууллагуудад иргэдтэй өгөөд явж байгаа. Энийг өшөө илүү өргөөрөн мэдээллүүдэд өргөн. Манаа нэг алдаа байдаг. Яг сайн дээр нь хэлдэг. Альва асуудал болохоор шуугаад өнгөрдөг. Тэгээд мартаад явдаг тэр нь дахиад байж үүдэг. Эсвэл тухайн арга цаг үед арга цагаа дөнгөрөхөөр нөгөөх нь дахиад 10 өрөөр цэцгэлцэн байж үүдэг. Тэр ийм асуудлууд ийм гашуун сургамжийн дараа бид нэр цаг ямагт санаж одоо сэрэмжилж явах хэрэгтэй учраас энэ асуудлуудыг бид ингэж ярилцаад байгаа. Тэгээ энэ мэдээллүүдэд бид нэр цаатлын хугацаа 4-р сарын 1-нд хуулийн талаас, мэрэгжлийн талаас дараагийн эцсийн авч хэрэгжүүлэх арга хэмжээ үнэлгээний талаас бол бид нэр асуудлуудаа маш тодорхой болгочихно. А энэ хооронд энэ ажлууд хийгдэн цаашдаа ч үргэлжлүүлээд явна. Яагаад гэвэл Монгол төрийн үйл хэргийн 1-дүгээрт Монгол улсын нийт иргэдийн хүн нэг бүрийн эрүүл аюулгүй амьдрахыг бүрдүүлэх ийм одоо эрх үүрэг бий. Энэ үүргээ цаашдаа ч бүх шатнд хэрэгжүүлэх хэрэг. За шахаж шаардах ажлууд байна. Өөрсдийнхөө алдааг засах асуудлууд байна. Мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэх зүйлүүд байна. А нөгөө талдаа бол одоо би дахиад хэлэхэд ер нь бол энэ бидний амнаас эрүүл мэнд гэдэг бол аюулгүй байдал амар тайван амьдралын баталгаа бол Монгол улсын засгийн газар төр засаг Монгол одоо улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд иргэн бүрийн ухамсартай харилцсан хамтын ажиллагаанаас зөвхөн шалтгаална. А яг энэ төр бүгдийг хийгээд аюул гэвэл бид өрөөсөл хамтж гэнэ гэсэн үг. Энэ хоёр стандарт онцгой байдлын байгууллагууд бүгдийг даатгаж хэцүү учраас гэвэл 3-4 мянган албан хаагчтай онцгой байдлын байгууллага 3-4 сая хүний амнаас эрүүл мэндийг цэг цаг ямагт дагаад хараад манад явж чадахгүй. Стандартын байгууллага бүгдийг шийдэгвэл үрлцэхгүй. Тэгэхээр эн чинь бидний нийтлэг улс орны аюулгүй байдал хүн амын эрсдэлгүй амьдрал энэ бүхэнд бол бүх талын үүрэг хариуцлагаа үйлдвэрлүүлж гэж цааш урагшлана. Тэгэхээр тэрийг чигчгсэн бид цааш нь үргэлжлүүлээд хийгээд байна. Бид өнгөрсөн жил гаруй хугацаанд ингээд нэг улс нэгдсэн эсэнд гэдэг хөтөлбөр батлаад тэрийгээ тэг орон даяар хөдөлгөөний давалгаа болгоод тэгээ хүн бүрийг одоо оролцооч хийгээч тэгээд сайжруулаач гэж ингэж урьж өрөөлөд байгаа нь одоо яг л ийм асуудлуудны өмнө хаасайгүй байгаад байгаа учраас л ингээд байгаа юм. Тийм ч учраас энэ дээрээ хэдүүлээ одоо хамтарцгаая. Шөө бивнээсээ шаардцгаая гэ. Таашаа бид ингээд сүүхөөсөө эхлээд уулзалтууд хийгээд явна. Сүүхний орчноосноосоо эхлээд шаардцгаая өөрсдөө. Манай орчинд ямар асуудлууд байна? Миний авах гэж байгаа байр орон сууц. Бид маань хүртэл одоо худалдаж авах гэж байгаа байр орон сууц нь гарна. Галын эмнэлгийн орц гарцгүй аюулгүй байдал хангаагүй. Аюулгүй одоо нөгөө галын гэдэг юм аюул эрсдлийн үед гарах гарцгүй шатгүй бол тэрийг битгий худалдаж байгаа. Шаардлага анхаарснаа худалдаж авч явдаг болчих юм бол аж ахуйчуд хэрэг дагаал тэр нөхцөл байдлаа одоо хангаад ирнэ. Албан тушаалтнууд ч гэсэн тийм зөвшөөрөл өгөхөө болно. А одоо гарахгүй байгаа бол тэрийг маргааш нэг ихлээд өнөөдөр ихлээд шаарддаг бүгд тэрэн дээр нь бид дэмжиж оролцсон бидний ч үүрэг тэр. Тийм учраас л энэ бүхэн бүн дээр хэлвэл одоо нээлттэй сайн муугаа ярилцъя. Засалруулъя. Тэгээд одоо улам урагшлаа. Тэгээд энэ бүхнийг одоо засалруулахад засалруулахад төр одоо манлайлж оролцох үүргээ биелүүлэх ажил цаг ямагт байна л гэдгийг хэрэгтэй л. За үзэгчдээ бид өнөөдөр нэг улс нэг стандарт сэдвийн үрэнд 3 нэмэг хилцүүлгээ тав бүхэнд хүргэлээ.
стандарт улс орны хөгжилд хамгийн чухал үүний тулд стандартыг мөрдүүлэхэд иргэд ажих хүн нэгж төрнө гэд бүх хүмүүс идэвхтэй зүтгэлтэй оролцох шаардлагатай бас бид энэ удаагийн хилцүүлгээс олж харлаа. Тэгээд хилцүүлэгтээ хамт та байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа.